За тэгээд бүгдээрээ ингээд чөлөөтэй байцгаая гэлээ би тэ намайг одоо та бүхний хүндлээд би ингээд босоод үг хэл гэсэн чи энэ хүн намайг суусаа гэсэн ингээд очин гэвэл ингээд бүгдээрээ нэг төвшөнд адилхан найзууд чиг нөхдүүд чиг ингээд чөлөөтэй ярилцгаая гэсэн. Тэгээд өөрөө бол сая хөлтөө захирлын танилцуулснаар тэ ийм түүхтэй хүн байгаа. Тэгээд Монголд ирэхдээ бол анх манай одоо үндэсний парк гэж ярьдаг их нарт гээд паркд гадны одоо биологч гэж янз бүрийн судлаач юм уу эсвэл туристээр ирж явдаг анх удаага бол тэгж 2007 онд ирсэн. Тэгээд тэрнээс хойш бол манай хот төлөвлөлтийн одоо Улаанбаатар хотын төлөвлөлтөнд одоо аюул хангаараа тэгээд ингээд янз бүрийн зөвлөлийн өгстэй байна гэж ирсэн байгаа. Тэр шугамаар бол 2 удаа ирсэн. Одоо ингээд 4 удаа ирсэн гэж байна. Би бол яаж Анн Алтмантай яаж танилцсан бэ гэхээр би зүгээр л амралтаараа хөдөө явж исэн. Тэгээд энэ хүнтэй ингээд санаанд бол хаалдаа сайн байна гэж ингээд юм яриад ингээд хууч хөөрөл гэсэн чинь яг нэг мэрэгчлээ болж таараад тэгээд айгүйх энэ хүний одоо юм хийх юмсан Монголын төлөө ингээд янз бүрийн одоо ажил хийх юмсан гэдэг тэр сэтгэл нь бас надад айгүйх таалагдсан. Тэгээд би залуу хүний хувьд бол энэ настай хүнээс айгүйх шархан байгаа маа гэдэг үгнээсээ ингээд айгүйх хүндлэж юм асууж ингэж мэддэг юмнаас нь багч гэсэн гэж мэдх юмсан зулаах юмсан гэдэг үгнээс ингээд харчиж ирсэн. Тэгээд цахим мөртөө холбооны гишүүн тэгээд энэ цахим мөртөө сургуульд одоо дэмжлэг үзүүлдэг дэмждэг үгнээсээ бол Анн Алтман сургууль дээр өрсөн байгаа. Тэгээд оюутнуудыг бол чөлөөтэй байгаа дуртай юм асуугаарай гэж хэлсэн. Тэгээд эрэхтэй дөнгөж сая хаалгаар орж ирэхтэй энэ танай энэ оюутнуудын зорилго нь юу юм гэж надаас асуусан. Тэгэхээр би нэгдүгээр зорилго нь бол сайн сур, хоёрдугаар зорилго нь бол гадаад сурах хаа гэж бодсон. Тэгээд энэ чиглэлээр өөрсдөө бүгдээ чөлөөтэй асуулт тавиарай. I have lived my entire life as part of the university community because my father gave his first lecture as a university lecturer on the day that I was born. Тэгээд Алтмангоо бүхий л амьдралаа өөрийнхөө бүхий л амьдралыг бол энэ академик боловсролын байгууллагатай одоо холбоотой гэж үздэг. Энэ бас юунаас үүдэлтэй вэ гэхээр зэрэг өөрийнх нь аав нь анх удаага ихтэй сургуульд багшилсан. Тэгээд тэр багшилж эхэлсэн тэр өдөр нь бол Алтмангийн төрсөн өдөр юм байна. And I went as an undergraduate to the University of Cambridge and studied science. Тэгээд сургуулаа дунд сургуулаа төгсөөд Кембриж их сургуульд Английн Кембриж их сургуульд ороод байгалийн ухаанаар суралцсан. And then I went to Yale University in Connecticut in the United States to do PhD in molecular chemistry. За тэгээд Кембриж их сургуульд төгсчөөд Америкийн Yale их сургууль гэж хэлдэг. Yale их сургуульд биохим, биофизикийн мэргэжлэр чиглэлээр одоо докторийн зэрэг хамгаалсан байна. And I have 2 children who both went to Harvard University. Тэгээ 2 хүүхэдтэй, 2 хүүхэд нь хоёулаа Harvard их сургуульд төгссөн, суралцж төгссөн. My husband is a professor at Yale. Tell me what they did to you, they like that. What was the year? 1980? 1989. Тэгээд нөхөр нь одоо Harvard их сургуульд багшилж байгаа профессор байгаа. 89 онд химийн чиглэлээр Нобелийн шагнал авсан. So there is not much I don't know about university. Тэгэхээр зэрэг их сургуулийн боловсролын байгууллагын талаар бол мэдгүй юм гэж бол надад бол баг байхгүй. And I particularly enjoy the company of intelligent young people who are pursuing this study. Тэгээд ихтэй сургууль суралцахаар ингээд шийдээд ингээд суралцж байгаа энэ оюутнуудтай бол би маш гоор татна харьцаатай байдаг. Тэднээс тохиолдож зөвлөгөө тусан гэж юмсан гэж бодлоо. And I have not prepared a lecture. I would like to know what they would like me to talk about, and I'm happy to talk about anything that they wish to talk about. But I'm actually here working on government issues and other issues. За тэгээд оюутнууд таанаар өөрсдөө сонирхсан зүйлээ надаас асуугаарай. Би өөрөө бол таанарт зориулж тусдын лекцэд бол бэлдээгүй. Яг өнөөдрийн байдлаар Монгол ирчээд байгаа байдал нь бол засгийн газрын шугамаар ирсэн байгаа. Тэгээд
дуртай зүйлийг асуугаарай. Та нар дээр болчих одоо төлөх юм шүү гэж нэмэлээ яриа. So who has a question? За асуулт байна. According to your view, what is the level of Mongolian development? Well, I think that Mongolia, in terms of intellectual academic development, is making a transition which for some people is very painful. Монголын дээд боловсролын цорд аваад үзэх юм бол яг шилжилтийн үедээ явж гин гэж үзэж байна. Яг энэ тохиолдолд бол зарим нэг хэцүү улсууд байгаа, хэцүү асуудлууд бас байгаа. We have the young generation, like these students, who are interested in studying the most up-to-date science and technology, and people like yourself who have already been abroad and brought home modern technology and scientific information on the one hand, and then the academy, Soviet educated, old, frightened on the other hand. Тэгэхээр яг одоогийн байдлыг асуусан. Тэгэхээр ер нь шинжлэх ухааны технологи гэх мэт янз бүрийн салбаруудыг сонирхоод сурж байгаа оюутнууд бол шинэ оюутнууд байна. Тэгээ энэ чиглэлээр бас гадаад орнуудад сураад мэргэжлээ дэвшлүүлээд хүрээд ирсэн хүмүүс байна. Тэгээ бас нэг хэсэг нь бол өмнөх одоо социализмын үед хуучин системээр боловсруулж ирсэн одоо ийм хүмүүс байна. So while the older generation should really be welcoming the new and educated generation such as yourself and these young people, they are trying to hold on to their positions of power that they had before. Is it too dangerous to say that? It's already said, so as well, I'll just translate it. Тэгэхээр зэрэг энэ одоо манай Ахмад үе гэж яаж байгаа тийм шинжлэх ухааны боловсролын курсад энэ Ахмад үе маань одоо залуу үеийг та нар шиг энэ үеийг бас дараагийн үеийг бас ингэж хөндлөж хоорондоо ингэж хамтдаа ажиллах хэрэгтэй. Тэрнээс биш биел Ахмад биел одоо туршлагатай гэдэг ингээд өөрийнхөө хүрээнд ингээд суугаад иж болохгүй. And I observed this for myself when I went on an ecology project, and there were young students doing master's degrees who were doing fabulous work, and old members of the academy who were making their lives miserable. Тэр энийг бас өөрөө тэр их нарт гэдэг тэр экологийн төвөрт явж байхдаа ажигласан байна л да. Монгол ингээд хоёр өөр генерац, хоёр өөр үеийн хүмүүс явж исэн. Нэг нь бол яг өмнөх Ахмад үеийнх нь нөгөөх нь бол залуу шинэ юм ингээд сонирхоод ингээд явж байгаа. Тэр хоёр өөр үеийг хөндлөнгөөс ажиллах юм бол нийлж ингэж хамтрах юм тус тустай бие дэмжихгүй байсан. Ийм юм болоод. There was one young woman doing impeccable, beautiful research, and an older man from the academy said to her, "You can't be a scientist, women belong in the kitchen." Тэгээд тэр жишээнээс авахд яг тэр юунд өдөө тэгээ явж байхад нэг залуу эмэгтэй судлаач байсан, маш сайн судалгаа хийжсэн биологи чиглэлээр тэгээ хажуудалд нээсэн нэг одоо нэлээд настад руу бэлтгэн явж байсан. So, Sakyoto University is an attempt to go around the academy, to circumvent the academy, and to encourage young people in a new way. Тэгээд цахим өртөө гэдэг сургуулийн маань гол үзэлтэй холын хараа, алсын хараа яг яаж энэ сургууль байгаа бий болоод оршин тогтнол байгаа гэхээс яг энэ хоёр үеийн хоорондох энэ үйл ажиллагааг тайрч гараад огт шинээр бид нар одоо шинэ одоо тэгээд залуу орнууд хэмжиж тэр нөхцөлийг бүрдүүлэхийн тулд цахим өртөө байгаа гэж би бодож байна. But things seem, from what you tell me, to be gradually changing, with people like you becoming advisors to the government and you're a professor, so that it looks as if the new administration is more eager to help the people who have studied overseas and the blue card program. But these are what these students understand here. No, but then they asked what the situation was. We'll come to them in a minute. Okay. Тэгээд яг одоогийн байдлаар бол манай
Монголын төр засгийн хэмжээ гадаадд сураад төгсөөд ажиллаж ирсэн хүмүүсээ бас илүү их сонсохын хүсэлтэй байгаас харагдаж байна. So now what will life be like for these young people? За тэгэхээр та нар шиг одоо энэ залуу оюутнуудад одоо амьдрал нь ямар байх вэ гэдэг чинь Raise your hand if you are studying here in order to be able to go somewhere else. За тэгээд энд сурч агаад эндээс гадагшаа гарч сурья гэсэн юм хүсэлтэй байгаа хүмүүс гараа өргөө гэж. Тийчээд байгаа. So maybe half of them are interested in studying here. And how many of them are studying technology and science? За тэгээд одоо гар хүрснээ чи анхад бараг талан шахуу юм хүсэлтэй байгаа маань гэж тийм. Тэгээд за дахиад нэг асуулт асууж байна. Хэдэн технологи, шинжилгээ ухаан талын зүйл сонирхож байгаа вэ? Бас л бараг талан шахуу тийм. So together they represent a future. And those who go abroad will have to decide whether to stay abroad or to come home again. За тэгээд та нар бодвол ер нь одоо ирээдүйн үе яг нэр одоо сууж байна тийм. Тэгэхээр та нар хязгаарны цаг гадагшаа гараад явлаа гэхэд юу ямар асуулт толгойд зөндөө үлдэх үү эсвэл эргэж ирэх үү гэдэг асуулт байна. And these students know that, as I have seen in the last 5-6 years, there have been tremendous changes here. And they are part of this big change. And while they are holding cell phones in their hand, they're all connected, they have to bring the technology and research in technology and Mongolia-specific technology to Mongolia. За тэгээд энэ сүүлийн 5-6 жил миний ажилласнаар Монголд маш их өөрчлөлт явагдаж байгаа. There is no reason why a prosperous modern society where you can buy Benetton clothes in Urgo and everybody has an iPhone, there is no reason why such a society shouldn't have thriving research community. Тэгэхээр яг одоо өнөөдөр Монголын хүчтэй хүн болгонгаар iPhone хэрэглээл те янз бүрийн брендийн хувцаснаар ингээд өсөөл ингээд явж байгаа. Энэ юу харуулж байгаа гэдэг зэрэг энэ улсад өндөр технологиг маш сайн хөгжүүлдэг тийм бааз суурь бий болгоход одоо үгүй гэх газаргүй гэдгийг харуулж байгаа гэсэн. Because to be a full society, you don't just need the superficial Western things that money can buy. Тэгэхээр нийгэмд бол бүх элементүүд байдаг те шинжилгээ ухаан технологи одоо эдийн засаг юу гэдэг бүх салбар бүр байж одоо нийгэм гэдэг бүрэн утгаараа оршдог. Нийгмийг одоо бүрэн бүтэн ингэж байдлаар нь оршуулахын тулд одоо бүх хүн өөрөөсөө чиглэлээр одоо ямар нэгэн үр дүнтэй ажиллах хийх нь угаасаа ойлгомжтой. And they mustn't underestimate the importance of being able to educate themselves freely, ask questions in a way that was impossible before. Тэгэхээр өмнө нь бол бид нар одоо чөлөөтэй байж байгаа тийм үү социализм коммунизмын үед бол ялангуяа оюутнууд чөлөөтэй юм ярьж чаддаггүй, чөлөөтэй юм асууж чаддаггүй тийм байсан. Гэтэл одоо энэ цаг үед бол та бүхэн бүх юм нийлдээ дуртай юм асууж, дуртай юм очиж үзэж, дуртай юм судалж сурах тийм бүрэн боломжтой нэгдсэн байгаа. Тэгээд энийг бол ашиглах нь маш зүйтэй. Ер нь бол энэ бол нэг талаараа их чөлөө гэсэн үг. Тэгээд энэ их чөлөөгөө хэвлэх хэрэгтэй шүү. So you mustn't think that politics is something that is completely irrelevant to you, unless you have a government that allows you to think freely. You can't pursue studies in the way that you're pursuing them now. Not to neglect it. They must pay attention. They must keep democracy alive. That's very important.
та бүхэн өнөөдрийн байдлаар ингээд улс төр болоод биднэрт хэрэггүй гэж ингэж хайж болохгүй. Улс төрийг харин сонирхож явах хэрэгтэй. Тийм юу болж байгаа гэдэг нь анхаарал тавьж явах хэрэгтэй. You're being educated because you are curious. You are asking questions all the time, and you must also ask questions of your government, so that the government realizes that they are being watched by people who are making intelligent analysis of what they're doing. Тэгэхээр та бүхэн энд одоо ингэж ихтэй сургууль сурч байгаа сургамж гэдэг нь зөвхөн тэр тухайн зүйлээ биш юм нэгэн дороо бүх юм сурч сураглаж тий ажиглаж байгаа гэж байна. Тэгэхээр засгийн газар яг юу ямар бодлого байна чинь тэгэхээр хүртэл танаа анхаарлаа хандуулж байгаарэ. Тэр чинь ямараа одоо танаас төлөвлөлт учраас ямар нэгэн зүйл одоо алдаатай ч юм уу буруу ч юм уу бодох тохиол байна одоо бэлэн одоо их одоо чөлөөтэй үзэл бодлоо ихлүүлдэг тий тэр нь анхаарлаа татдаг байгаарэ. How many of them were born after 1989? 98 оноос хойш төрсэн хүүхэд байна. Энэ юм шиг 89 оноос хойш. So they are all products of the new generation, and they take for granted that they can read any book, go to any website. Тэгэхээр одоо энэ сууж байгаа хүүхдүүдийн ер нь бүгдээрээ л 80 оноос хойш төрсэн байж тээ. Тэгэхээр энэ хүүхдүүд бол өмнө нь ямар одоо бид нар хавчигдмал байсан юм бэ гэдэг зүйлийг огт мэдэхгүй. Та бүхэн ерөөсө төрөхдөө танад чөлөөтэй нийгэмд төрсөн. Урд нь одоо ийм байгаагүй байсан. Тэгээд бид хүчээр зарим нэг номыг унших хэрэгтэй болдог байсан тийм. Зарим нэг номыг уншиж болохгүй байсан. Тэрийг бол та нарт мэдэхгүй байгаа. And they take it for granted they can look at any website in the world. Тэгээд угаасаа тийм чөлөөтэй нийгэм төрсөн учраас одоо ямар ч вебсайт руу ороод ямар ч шинэ мэдээлэл авсан тэр одоо зүгээр л одоо энгийн үзэгдэл гэж та нарын хувьд бодогдож байна. If you look at some countries nearby, you can see that it is not always like that. Гэтэл бидний ойр орчин байгаа нэг ганц хоёр орн байгаа шүү дээ. Тэр орнуудад бол ийм чөлөөт байдал бол байхгүй шүү гэдэг бас санаарай. So when you are participating in your education and questioning what your teachers are teaching you, you must question everything about the way Mongolia operates as a country to make sure that you can retain these freedoms. Тэгээд хичээл номдоо ингээд сууж хата багшныхаа ярьж байгаа юм байна асуулт тавьж байгаарай. Монгол бас болж байгаа юм байна асууж байгаарай. Ингэснээр одоо Монгол байгаа боломжийг одоо алдахгүй маа гэсэн үгтэй. Ер нь бол чөлөөт байдал гэдэг зүйлийг ашиглах. So your job is to study hard, to be the best you can be, and to make sure that you get the opportunities that everybody gets the same opportunity. Тэгээд та нарын ажил дээр та нарын гол үндсэн ажил бол юу вэ гэхээр чадвараа ирээд маш сайн сур. Тэгээд тэр гадаад ертөнцид ямар боломж байна тэр боломж руу бүгдээрээ зүтг тэр боломжийг өөртөө бий болгож одоо аав гэж одоо цагч байна. And in the West, it's always the students who have been the ones who demonstrate for change. Students who are thinking and who see the future, they are the ones who go out and push for change. Тэгэхээр барууны өвчтэй орнуудад бол хин хамгийн түрүүнд өөрчлөлтийг хийдэг байвал оюутнууд байдаг. Оюутнууд тэр болохгүй байгаа юмыг харж, оюутнууд ирээдүйд ямар байх вэ гэдгийг харж, тэрний төлөө хамгийн түрүүнд өөрчлөлт хийж чаддаг хүмүүс нь бол оюутны тэр тахарууд байдаг. So I'm going to show you a little piece that came from the speech that President Obama gave when he became president just now. За тэгээд энэ саяхан Америкийн нэгдсэн улсад ерөнхийлөгчийн сонгуульд яасан Обамагийн хэлсэн үгнээс би нэг гიშ татаж хэлье. And he was talking about how people have voted, as he voted in June for a new government. And then it says, after you voted, that doesn't mean your vote is done.
And you translate this whole thing. За тэгээд Обамагийн хэлсэн үгэндээ юу хэлсэн бэ гэхээр зэрэг та нар сонгуульд одоо саналаа өгснөөр бүх ажил ингээд дуучтаа гэсэн үг биш шүү гэж хэлсэн юм. Нэгдүгээр нь хоёрдугаар нь тэгээд ардчилсан нийгэмд иргэн хүний үүрэг саналаа өгснөөр бол хязгаарлагддагвэ гэж хоёрт нь хэлсэн байна. Америк улс гэдэг бол улс биднэрт юу хийж өгөх вэ гэдэг тухай бол огт биш юм аа. Буюу бид нар улстай юу хийх вэ гэдэг зүйлээ отгоо онцлог. Хамгийн сүүлд нь хамгийн сүүлд нь юу хэлсэн бэ гэхээр өөрөө удирдах чадвартай тийм засгийн газар бүрдүүлж бид нар үнээр энэ Америк улсын арчлал гэдэг юмыг өөрсөндөө тохируулсан энэ сайхан юмыг бий болгож бүтээж чадах юм байна гэсэн ийм дөрвөн зүйл хэлсэн байна. So I apologize for the lecture about education became a lecture about politics, but it's very important to understand your responsibilities as educated people. Тэгэхээр зэрэг Азийн хөлцөд өчөө гэж яа тэгэхээр зэрэг эхлээд боловсролын тухай ярьж байгаа ингээд яриа маань ингээд улс төрлөө орчлоо. Гэхдээ энэ маань юу ч хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг ийм хүн болон өөрийнхөө үүргийг одоо хомсолж явах хэрэгтэй, тэрнийхээ төлөө явж явах хэрэгтэй, өөрийгөө гүйцэтгэж явах хэрэгтэй гэсэн ийм одоо хэлсэн. Тэгээд энд бол боловсролтой, мэргэжилтэй, одоо мэдлэгтэй хүмүүс одоо ямар үр гүйцэтгэх вэ гэдэг талаар ярих гэж байгаа одоо ингээд ийм юм ахтраад орчлоо. Асуулт байна уу? Remind me if they don't ask me questions, I will ask them questions. Та нар асуухгүй бол би асуух шүү. Та нараас би асуух шүү. Танаас юу X үнийг байдаг, ойлгох X үнийг байдаг гэсэн үг. He's interested in the question of whether there is a grade A in America for students. With a grade A. He has grade A. Oh, that exists in on the contrary, we have what's called grade inflation. So what is the term within the academic, within the university? Yeah, say undergraduates at Yale, and they get a grade A, and then some. The problem in America is that university education is very expensive. And so parents want value for money. So they want their students, they want their children to do well. So professors now grade much less strictly. In many cases they get A for work that when my children were students would have gotten a C. Америкт нэг асуудал ер нь бол их том асуудал байгаа шүү дээ. Юу вэ гэхээр ихтэй сургуулиуд аюул хүнтэй Америкийн сургуулиуд тийм аюул хүнтэй байдаг. Тийм учраас хүүхдүүдтэй мөнгөний төлөө сургуульд нь явуулсны дараа хүүхдүүдээсээ сайн байхыг шаарддаг. Тэгээ хүүхдүүд нь авч ээж нэг эцэг эхийнхээ одоо санааг амраад ирчих юм уу? Бас нэг тийм зорилго гараад ирсэн. Тэгээд их сургуулиудад одоогийн заримдаа одоо профессор нэлээд юм бол профессор байдаг. Амархан ингээд тавьж өгчдөг. Тэгэхээр одоогийн тавьж байгаа зарим ээюуд бол миний хүүхдүүд сургуульд явж байгаа үеийн баг ситэд тэнцгээр тийм ээюуд бол зөндөө байдаг. It's also true that the students who start university, both in the USA and in the UK, are much less well prepared than they were 20 years ago. The mathematics students have to have remedial math classes before they can start the university course in Cambridge. Тэгээд одоо Америк Английн их сургуулиудыг ингээд ярих юм бол 20 жилийн өмнөх их сургуульд бэлтжсэн оюутнуудыг одоогийн их сургууль бэлтж байгаа оюутнуудтай харьцуулах юм бол маш их доошоо орсон, чанарын удаа бол маш их доошоо орсон. When I was young, we used to read books all the time for pleasure. We were not distracted constantly by iPhones and internet and everything and television.
And the way to learn anything is to read a book. Тэгэхээр миний үед бол бид нар бол ерөөсөө чөлөө цагаараа юу хийж исэн гэхээр ном л уншдаг гэсэн. Ном уншаад байсан. Ном уншихаас өөр юм байгаад хийдэггүй байсан. Одоогийн хүүхдүүд, одоогийн залуучууд бол компьютер, iPhone гэх янз бүрийн юм маш их цагаа зарцуулж хамааж идэг. Тэгээд ер нь бол юм сурахад юу хэрэгтэй гэхээр номоо уншиж сурдаг. Тэгээд уншихгүй бол ерөөсөө сурдаггүй. How many of them are studying English? Англи хэл үзэж байгаа оюутнууд байна уу? How many of them read books in English for pleasure? Зүгээр чөлөө цагаараа англи хэлээр ном уншдаг хүүхдүүд байна уу? Чөлөө заваараа тий. It doesn't matter what subject. Ямар чиглэлийн хамаагүй гараа It could be as silly as you like. They do, because that is the way to learn English. Read all the time. Forget movies. Forget the internet. You can read on the internet too. But find books that you enjoy reading, even if it's Harry Potter. And just read it when it gets so exciting that you're turning the pages and you forget to read English. Тэгэхээр юу зөвлөж байгаа гэхээр зэрэг ерөөсөө л уншаалаа. Гэхдээ өөрөө сонирхож байгаа номыг олж унш. Сонирхлоо олоод тэндээ таасан номоо олж унш. Тэ англи хэлээр. Тэгээ Harry Potter ч байсан хамаагүй, ямар ч сэдв байсан хамаагүй. Тухайн ном чинь чам сонирхолтой дээр ерөөсөө ингээд хооцсон дэргүүлээд уншаалаа. Тэгээ сүүлдээ англиар уншиж байгаа ч мэдхээ болоод ингээд уншаалаа гэсэн үг тэ. And you don't even need to know the meaning of every word. Тэгээд уншиж байхдаа та нар тэр текстэн дотор байгаа үг болгоныг та нар заавал орчуулах шаардлагагүй. Заавал тэр үгийг мэдэх, үг болгоныг мэдэх шаардлагагүй. If you're reading and you understand what is happening, but there are one or two words you don't know, just keep reading and eventually you will understand these words too. За тэгээд ном уншаад ингээд гоё үйл явдал болоо намтанд нь ороод ингээд уншиж байгаа шүү дээ. Тэр үед ганц хоёр үг ингээд ойлгохгүй байсан ч гэсэн тэрийг заавал харах шаардлага зүгээр л номоо уншуулаад уншаад байна. For your classes you can read with a dictionary. But when you're reading by yourself, you want to read something that is so interesting that it doesn't matter if you miss a few words because you want to know what happens in the story. Тэгээд яг англи хэлнийхээ хичээл дээр бол хичээл бол мэдээж тэгээд тал бичиг ашиглаад үзэж байгаа. Сонирхолтой номоо дуртай амаа уншиж байгаа үед бол та нар тэр заавал тал бичиг хаагаад ингээд шаардлагагүй. Эсвэл тэр утгыг ойлгож байгаа юм чинь та нар тэр ганц хоёр үг бол чухал биш харин тэр номон дээр дараагийн үйл явдал юу болчихно гэдэг сонирхолтой. Тэгээд заавал тал бичиг шаардлагагүй. My poor children, when they were little and I wanted them to read a book that I knew they wouldn't take as a present, I would leave it in the bathroom so they would pick it up when they were in the toilet. Тэгээд хоёр хүүхэд нь жоохон бахта АНУ юу гэдэг вэ гэдэг нөгөө за энэ номыг чи миний хоёр хүүхэд сонирхохгүй байхтаа гэсэн тийм номуудыг бол би ингээд 0 өрөөр жолонд ингээд тавьчихдаг гэсэн. Тэгээд нөгөө хүүхэд нь жолонд авахаар нөгөө номуудыг уншаад эхэлдэг байсан. And that's how people ask me, how did you get your children into Harvard? Because that's the most difficult university. And I say it was with books. Тэгэхээр АНУ-аас одоо маш олон хүмүүс асуудаг. Яаж та одоо ингэж хоёр хүүхдээ Harvard-ийн сургуульд оруулчихваа? Энэ хамгийн хэцүү сургууль шүү дээ гэхэд бол ерөөсөө л тэр хүүхдүүдийг унших одоо суулгасан ном уншиж тэр хүүхдүүд бол Harvard-ийн сургуульд орж чадсан юм. Are there any other questions? Өөр асуулт байна уу? Кембриджийн их сургууль, Харвардын сургууль гэх нэртэй сургуулиуд байгаа шүү дээ. Тэгээд тэр сургуулиуд мэдээж сургалтын хан чанараар бол хамгийн дээд зэргийн байж төгсөгчтэй байгаа. Онлайнтай гарч байгаа. Яаж тийм тогтолцоо гэдэг нь сургалтын чанар яаж тийж их сайн үүдэнтэй хөтлөж явж байгаа. Сургалтын аргандаа гэдэг. And she's interested in what is the secret of Harvard or Cambridge that they keep this high standard of education.
in every high school in America, the top student at the end of the last year is called the valedictorian. And more valedictorians apply to Harvard than there are places for students. Right? So many young people apply. The valedictorians will apply, but not all the valedictorians get accepted. Tell her that and then I'm going to explain. So say there are, I think, 1,500 places, right? So probably 2,000 valedictorians apply, and 15,000 students. It's a 10 to 1 or 20 to 1 sometimes. What is the difference between high school and valedictorian? Valedictorian is the top student at the high school. That's the number one student. So more number one students apply to Harvard than there are places, and lots of other students too. So tell them that to begin with. За тэгээд юу яаж юм л та дунд сургуулиас эхлэе гэж байна. Дунд сургууль ингээд хүмүүс айгүй хичнээн байгаа сурч байгаа шүү дээ. Тэгээд тэр дундаас хамгийн одоо сайн хүүхдүүд гэж бас байгаа шүү дээ. Тэр хамгийн сайн ганц хоёр хүүхдүүд гэж байна. Тэгээд тэр хүүхдүүд чинь бас ингээд тэр нийт сургууль дунд сургууль төгсөж байгаа хүүхдүүдийг харьцуулах юм бол маш цөөхөн байна тийм. But they're not interested in having only valedictorians. They are making a village, and a village has an orchestra, and a village has sports teams, and a village has a newspaper, and a village has a theatre. So they look for the very best students in America, who are the best journalists, the best sportsmen, the best actors and actresses and directors. So they get students who, with one hand, become number one in school, and with the other hand, play the violin like a professional. So the top students always have at least two things going for them. They're not just the smartest students, they're the students who manage to be the smartest and at the same time do something else completely different. So that is more like a Yes, yeah. And then they choose them in order to make this village where there's somebody with every necessary talent. Тэгээд их сургуулиуд ороод таарах хэрэгтэй юм байсан сургуулиуд янз бүрийн сэдвээр ингээд янз бүрийн сэдвээр одоо жишээлбэл хөгжмийн сэдвээр хөгжмөөрөө хөгжмийн одоо чиглэлээ сайжруулах гэдэг юм уу тийм эсвэл спортоор одоо бид нар топ хүмүүсийг бэлтгэж гэдэг юм уу чиглэлүүд гаргаад тэгээ нөгөө нэг топ оюутнууд байгаа шүү дээ одоо ингээд дунд сургуулаа хамгийн сайн төгссөн тэр сайн оюутнуудаас дахиад ингээд тэр сайн оюутнууд чинь заавал ганцхан чиглэлээр сайн биш заавал нэг хоёр чиглэлээр сайн заавал нэг өөр нэг одоо чиглэл математиктаа сайн байвал хажуугаар нэг хөгжим тоглох ч гэдэг нь тэрэндээ аяг сайн байдаг ч юм уу тийм мэдлэг ингэж одоо хоёр одоо хоёр чиглэлээр бас оюутнуудаа ингэж юу яадаг сонгож авдаг. Англид бол одоо Их Британи гэж ярьдаг те. Их Британи улсад бол бүр яг тэр дүнгээрээ явдаг. Тэрээс тэр Америкийн улс юм шиг. Яг дүнгээрээ дүндээ сайн авсан хүмүүс юм шүү. Прууж авдаг. So they don't, in a sense, have such an interesting, well-rounded community. And in England, you focus on one subject all the way through. In America, you take many subjects over 4 years. In England, it's 3 years of one subject. So it's a very different system. Тэгээд Америк дэд боксийн системийг харьцуулаад үзэх юм бол Америкийн хувьд бол нэг чиглэлээр бариад оюутны хоттой нэг оюутан одоо заавал нэг өөр нэг чиглэл ч юм уу математик гадаад уран зохиолч чинь хоёр өөр төрлийн юм нийлүүлж ингэж сурч байгаа. Сургууль гэсэн тийм болоод гэтэл Их Британи бол зөвхөн нэг чиглэлээр ингээд 3 жил дараад ингээд математик гэсэн бол 3 жил математик үзэл ингээд дүнгээ аваад дүнгээ авах юм бол тийм учраас Английн хувьд бол Их Британи улсын хувьд бол нэг тийм илүү суур нэг талаар байсан нэг талаар гүнзгийж үзэх тийм болохгүй. So when your students are applying for places at American universities, it's good to be able to say he's a very good student in mathematics, but he's also an expert calligrapher or something, to show that he will contribute something to the student community.
За тэгээд та нарын дундаас хэрэг Америкийн их сургуульд ингээд орох хүсэлтэй юм байх юм бол Америкийн сургуулиуд яаж та нарыг бас сонгож авах вэ? Яг саяных шиг те. За энэ хүн математиктай сайн математикаар сонирхдаг. Гэхдээ энэ хүүхэд бас одоо уран бичлэг хийдэг ч юм уу гэх юм бол илүү ихтэй орох шанс нь илүү байна гэсэн. Яг тэгэхээр сургууль чинь өөрөө энэ хүүхэд ийм уран бичлэгээр бичдэг юм чи энэгээр оюутнуудын дунд ямар нэг юм хийж болох юм байна. Буюу нийгмийнх нь одоо ихтэй одоо дэмжих зорилготой байна. Now this is a very new university, but do they have a student newspaper? Do they have a student jazz band? Do they have some things that allow them to show other talent? За тэгэхээр захын мөртөө сургуулийн хувьд айгүй шинэ сургууль байгаа. Тэгээд та нарын дунд одоо оюутны сонин гаргадаг тийм зүйл байдаг. Оюутны сонин гаргадаг. Оюутны ямар нэгэн баг ч юм уу хамтлаг ч юм уу байдаг. Оюутны хөгжмийн баг, хөгжмийн хамтлаг гэдэг нь байдаг. За? What kind of clubs do they have? Ямар клубүүд аа? Компьютерийн хэлцээний харилцааны гэсэн үү? Students should look for leadership roles in the clubs. Тэгэхээр зэрэг маш сайн байна. Тэгээд энэ клубтэй бүгдээрээ ингээд оролцоод тэгээд тэр клуб дотроо оюутнууд одоо хувь хүн өөрийнхөө одоо манлайлах тийм чадвараа ингэж хөгжүүлж авах хэрэгтэй. A student newspaper is good. And Тэгэхээр оюутны сонин гаргаж болох юм байна. somebody should set up communication with Mongolians who are studying abroad. За бас нэг хэсэг нь бол өөрсдөө санаачлаад манлайлаад одоо гадаад амьдарч байгаа, ажиллаж байгаа монголчуудтай харилцаж эхэлж болно тийм. I admire Mongolians who study abroad because they have to study in a foreign language. And from everything I've seen, Mongolians are very, very talented. Тэгээд миний хувьд бол монголчуудыг ажиллаж байхад бол маш чадвартай хүмүүс байдаг. Яг л гадагшаа гадаадд явчаад сайн сурдаг. Тэгээд тэр нь бол мэдээж өөр хэлээр тэр сургалтыг авч туулна гэдэг бол мэдээж сайн. Хоёр бол маш авьяастай хүмүүс байна. Do they know Fred Astaire? Do the dance of Fred Astaire? Do they know it? Well, there was a famous dancer in the movies, and he was very famous. And the woman he danced with was not as famous, but women say she did everything he did, but in high heels and backwards. And that's how I feel about Mongolians getting education in Europe. Маш авьяаслаг тийм бүжигчин байсан юм л та. Тэгээд тэр бүжигчнийг бүгдээрээ шагшиж магтдаг. Энэ бол маш сайн мундаг бүжигчин гэж байсан. Гэтэл тэр бүжигчин нь болохоор зэрэг партнер буюу эмэгтэй бас эмэгтэй нэгтэй бүжиглэж шүү дээ. Одоо хосоор бүжиглэж байгаа. Тэгээд тэр эмэгтэй хүнийг тэр эмэгтэй хүн надаас илүү бүжиглсэн гэж хэлсэн байна л та. Тэр бүжигч. Яа тэгэхээр зэрэг тэр эмэгтэй хүн нэгдүгээр өндөр өсгөөтэй батлан дээр хаашаа бүжиглэлтэй хаашаа урагшаа уурч маш их явсан. Тийм учраас тэр эмэгтэй хүн надаас илүү их чамаар гарсан учраас тэр эмэгтэй надаас илүү бүжигчээ гэж хэлсэн байна. Тэгэхээр монголчуудын талаар бодохдоо яг ингэж боддог гэж юм тийм ойлгосноо. Илүү хүнд нөхцөлд илүү их хэмээг авч илүү их юм суурч илүү их юм хийж одоо явдгаа гэсэн. So when a Mongolian student goes to American university, it's like what the American student does, but in high heels and jackets. Тэгээд яг энэ шиг Монгол оюутнууд Америкт очиж сурахаараа зэрэг түрүүн үгүйсэндээ бүжигчний партнер нийлээ ажилласан гэдэг чинь өндөр өсгөх бодлоор хаашаа ажиллаж байдаг шиг гадаадд явсан Монгол оюутнууд бол яг ийм хэцүү нөхцөлийг даван туулаад тэгээд баг илүү гарах тийм одоо чадварлаг байлаа. But when a Mongolian student applies abroad, the admissions office is not so interested in the fact that they can do it in English, but is still looking for something to add to the community.
За тэгээд Монгол оюутнууд ингээд аппликейшн бүглэж яадаг те материалаа бүглөөд ингээд гадаадын сургуулиуд руу явуулахад тэр сургалтын одоо эсэлтийг хариуцж байгаа хүний хувьд Монгол гэдэг үнэхээр тийм их сонирхол татахгүй. Гэхдээ тэр Монгол оюутан тухайн тэр оюутны холбоондоо ч юм уу оюутны хүрээлэлтэй ямар нэгэн одоо соёлын ч юм уу юу ч ямар нэгэн нийгмийн нэг тийм сонирхолтой зүйл гаргаж ирж чадна гэх юм бол тэр эсэлтийн комиссийн хүний анхаарлыг бол татаж чадах юм байна те. But once you get to a good American university, then you can take advantage of great inflation and get A for everything. За тэгээд хэрвээ та бүхэн ингээд Америкийн ихтэй сургуулиуд тэнцээд ингээд очиод явж очих юм бол харин ястаа жинхэнэ тэнд Монгол гэдгээ гайхуулаад дуртай ямаа хийгээд хүссэн ямаа хийгээд бүх итгэвээ гаргаад тэгсэн цаг та нар бол бүх юм дээр явж чаднаа гэж. So any other questions we have still? Өөр асуулт байна. Хоёрын дарга мөнгөний бодлого бүсчлэлийн Америкийн бүсэл юу гэдэг вэ? Бүсчлэлийн цэцтэй болох. Бүслийн төрөлд тийм бодлого байсан юм байна. So his interest is American universities have special policy to make students to be active and get involved in. No, it's all voluntary. Тийм тусгай бодлого гэж байхгүй. Бүгд өөрсдөө баярлал өөрсдөө. You can stay in your room and study for 4 years and nobody cares. Чи аяд одоо сургуульд очичоод өрөөндөө ороод тэ дотор байрандаа очичоод 4 жил өрөөмөөсөө гарахгүй юмаа хийгээд сууж исэн чамайг хинч тоохгүй. Тэгээ чиний төлөө өгөөе гэж хинч хэлэхгүй. And when my son went to Harvard, he said to us, I'm not going to be the #1 student at Harvard. I'm going to take advantage of all the other activities that students can do because I want the chance to enrich my life and not just to study. Тэгээд Алтман одоо хүн Харвардын сургуульд орчоод ээжтэй юу гэж хэлсэн бэ гэхээр ээжээ би Харвардд би A авах гэж ороогүй шүү. Ээс бусад бүх боломжийг би ашиглах гэж орсон гэж хэлсэн байна. Та юу гэх чинь тэгэхээр би зөвхөн академик боловсрол гэж зөвшөө зогсохгүй одоо нийгэмд одоо юу хэрэгтэй гэдэг бүх тэр Харвард одоо оюутны хадлаа маш их юм хийдэг. Тэр бүхнийг би ингэж өөртөө сорж наалдуулж хэрэгтэй юм авах гэж орсон шүү гэж ойлгосон байна л та. So he played the clarinet in the orchestra, he conducted the orchestra, and he was editor of the famous Harvard Crimson newspaper. Economics, right? Yeah, he's an economist. Crimson journalism. No, Crimson is just the Harvard newspaper. General Harvard. За тэгээд хүн Харвардын сургуульд ороод яасан гэхээр бишүүр тоглох сурсан, бишүүрийн хамтлагт орсон, Харвардын найрал дууны хамтлаг гэдэг маш том хамтлаг байдаг. Тэрэнд удирдахч хийсэн оюутан багтаа шүү дээ. Тэгээд Харвардын Crimson гэдэг Харвардын сонин байдаг. Тэр сонинд одоо эхэлж гаргадаг эрхлэгч нь болж исэн. But then he went on to do a PhD in economics at Harvard. He wasn't a failure. Гэсэн ч гэсэндээ муу сураагүй. Харвардаараа сайн төгсөж чадсан. Тийм учраас Харвардтай үлдээд одоо эдийн засгийн ухаанаараа докторийн зэрэг хамгаалсан байна. And I think that he was right to take advantage of and develop other talents. Тэгэхээр миний бодлоор манай хүү Харвардд ороод өөртөө хэрэгтэй бүхэл одоо ашиглаж болох өөртөө хэрэгтэй бүхэл боломжийг ашиглаж чадсан. Тэр нь ч тэгээ өөртөө ч гэсэн амжилтанд хүрэхэд бас нөлөөлсөн. But also universities in America usually have a program of public service where people work in the community with poor children and making medical programs for disadvantaged neighborhoods and so on. And that's very much encouraged by the university, but no student is, the organization is encouraged, but no student is pushed towards anything. За тэгээд Харвардч гэхдээ ер нь Америкийн сургуулиуд нийгэмтэй хандсан юм үйл ажиллагаа аюул явуулдаг. Тухайн тэр дүүрэгтэй ч юм уу тухайн орон нутгата
одоо ядуус тусалдаг ч юм уу, одоо ядууч яг юу нэг хэцүү боломж муудаа иргэдэд туслах ч юм уу, эсвэл анаахай оюутнууд нь үн төлбөр үзлэг хийх ч юм уу, тийм нийгэм хандсан ажлыг одоо сургууль нь хийх дэмждэг, оюутнууд нь өөрсдөө өвчтөй явдаг. Тэгээд чи тэрийг хий гэж нэг оюутнуудыг хүчээр одоо явуулдаг хийдэг юм гэж юу согт байдаг. Тэр бол оюутан өөрөөс нь гаргадаг. Өөрөө нийгмийн нэг хэсэг гэдэг утгаараа нийгэмтэйгээ харьцаж ямар нэгэн үйлдэлтэй өөрийгөө бас харъя гэсэн үгнээс тийм ажиллагааг байна. So my advice to the students is to study hard, read exciting books in English, and follow some passion that you have of an interest that is not your own subject. За тэгээд 3 юм зөвлөё гэж одоо энэ сууж байгаа. Нэгдүгээр сайн сур, тэрний хатлаа сайн сур. Хоёрдугаарх нь англи хэлээр ном унш, дуртай юм унш. Уншаал гэдэг юм. Гуравдугаарх нь болохоор өөрийнхөө чиглэлээс гадна өөр юунд дуртай гэдгээ олох, тийм өөрийгөө сонирхлыг одоо ямар нэгэн сайхан дуртай юм олоод тэр чинь мэржлээсээ гадуур гэсэн үг тийм. Ийм бүрэн зүйлж байна. So thank you for your patience and your attention, most of you. No, thank you for your patience and attention, and I hope you found this. За тэгээд ингэж яриан дундаас хэрэгтэй юм олж авсан бахаа гэж найдаж байна. Тэгээд төвчээртэй сонсож ингэж хүлээж оролцсон их баярлалаа. Тэгэхээр Анн Алтман өөрөө нэг байгалийн ухааны чиглэлийн хүн шүү дээ. Тэгэхээр байгалийн ухааны чиглэлээр бол энэ байгалийн ухааны судалгааны өгүүлбэр хэрхэн яаж бичих вэ гэдэг юм бол 2 ч нам бичсэн байгаа л да. Тэгэхээр яг эсрэг бичих тал дээр бол одоо нийгмийн ухааны тал дээр бол одоохондоо зөвлөж яах вэ? Гэхдээ эхлээд нөгөө ихтэй сургуульд орох эсрэг шүү дээ. Тэрийг эхлээд би яриа гэж. Would they like to hear about admissions officers? Well, admissions officers have read many essays, and they know which essays have been written by the student and which essays have been written by a committee of mother, father, advisor, and professor. Ихтэй сургуулийн эсэлтийн комисс бол бүр хэдэн зуугаар хэдэн мянгаар эсээ уншдаг. Бүр мэргэжлийн болсон байна. Тэгэхээр тэр донд аль нь яг оюутан өөрөө бичсэн байна, аль нь хүнээр бичүүлсэн байна гэдэг нь бол маш тодорхой ялгарч байдаг байна. So there's no point paying somebody who speaks brilliant English to make your essay into brilliant English because they know that's not you. Тэгэхээр зэрэг бүр англиар устгас ярьдаг хүнээр эсээ бичүүлчих юм бол тэр эсээ чинь маш сайн эсээ болно гэж өгөөсөө бодохыг хэрэггүй шүү. Яг үгүй юм байдаг юм аа. Тэр эсээ олуулаад зөвхөн тэр оюутан өөрөөс нь бичих хэрэгтэй юм аа. And you should write about something that you know well and that you understand. За тэгээд энэ эсээгээ бичихтэй чи хамгийн сайн мэддэг, хамгийн сайн ойлгодог юмныхаа тухай бичих ёстой. And my daughter, when she wrote her college essay, refused to show it to me. And I could only read it by taking out of the garbage what she was writing. Тэгэхээр өөрийнх нь охин нь нөгөө дээд сургуульд орохтой эсээ бичсэн. Тэгээд бичсэн эсээгээ ээжтэй үзүүлэхгүй гэдэг бүр ингээд таснууцсан. Гэхдээ өөрөө бол хогийн саан дотор ингээд базад хайцсан бахаар би ингээд аваад уншсан юм шиг эсээ үү. My sons I never saw at all. Хүүгийнхээ эсээ бол ерөөсөө уншаагүй хүмүүс боцсон. And my daughter had to write about somebody she admired. Тэгээд нөгөө хогийн саан базад хийсэн байсан охиных нь нөгөө сургуулийн суулгах эсийн юуны тухай байсан гэдэг зэрэг өөрийнх нь амьдрал маш их одоо гайхал төвүүдийг биширч авдаг тэр хүнийхээ тухай бичсэн байсан байна. And so did she write about a famous person, Hillary Clinton or somebody like that? Тэгээд тэр охин нь гайхаж биширч авдаг хүнийхээ тухай бичсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр бол хин нэгэн алдартай хүн байсан уу? Hillary Clinton гэсэн алдартай хүний тухай байсан гэж бодож байна уу? No, she wrote about her father's Uncle Sam. Please, if you
going to stay quiet, okay? За тэгээд юу яагаад ерөө сонсмоор байл чимээ боолоо гэж. Тэр охин нь хиний тухайд гэсэн бэ гэхээр зэрэг аавынх нь аав Сэмийн тухайд гэсэн юм. Uncle Sam never achieved anything in his life, but when he was 80, he used to stand around in the neighborhood and pretend that he was the mayor of the neighborhood, and people would come and talk to him and ask his advice, and she thought that was fabulous, and she wrote about Uncle Sam. Тэгээд тэр аав Sam яасан байсан чинь ерөөсөө амьдралдаа тэгээд нэг том юм инээ дээр яасан бүтээс юм ерөөсөө байхгүй зүгээр жигээл нэг юм байсан юм. Гэхдээ яагаад охиных нь анхаарлыг татаад үнээр гайхлыг төрүүлсэн бэ гэхээр тэр аав Sam нь гудамж одоо 80 нас гарсан байх та тийм гудамжинд зогсоод би энэ хотын дарга байна гэдэг ингээд хүмүүст хэлээд тийм ингээд зөвлөгөө өгөөд тэр бүх хүмүүс автаад янз бүрийн хүмүүс ойр тойрны хүмүүс гудамжны хүмүүс хэлжгээд ингүүл яах вэ тэгүүл яах вэ гэдэг ингээд нөгөө 80 цог өмнөөс ингээд асуугаад байсан байна л да. Тэнгүүд нөгөө АНУ-ын охин тэр хэлчихээд наа энэ бодстой үнэхээр гайхалтай сони юм болж сэтгэлийг нэг хөдлөсөн. Зүгээр нэг үг авсан байна. I tell you one more story about my daughter. So she applied to Harvard and she was given an interview. So I asked her, what are you going to wear for your interview? And she said, none of your business. So tell them that. Tell them. Interview for what? What? Interview for what? For Harvard. Тэгээд эсээгээ биччихээ дараа нь Харвардд нөгөө ярилцлаганд дуудсан юм байна л да. Тэгсэн чинь АНУ-га асуусан. За чи тэгээд ярилцлаганда ямар хувц өмсч очих гэж байгаа юм бэ гэсэн чинь манай охин энэ бол танд ерөөсөө хамаагүй гэж хэлээгүй юм. So she comes downstairs on the morning of the interview and she's wearing a skirt that's about this long, but very heavy stockings and huge shoes. Тэгээд нөгөө ярилцлаганд өглөө ингээд явж байхад ингээд харсан чинь бүр ийм нарийнхан миний юу бүг өмсөд бүр ийм бие барьсан юу тэрхүү өмсөд амар зузаан уултай ийм том ботломссон байсан юм. So of course as her mother was saying, you can't go to your interview like that. Ээжинтэй бас ямар амар хувцастай байлаач гэдгийгсэн. So she says, if they don't want me like this, I don't want to go. Гэсэн чинь ахын юу чарсан гэдэг Харвардын намайг ийм байдалтай авчаад намайг одоо би тэднэрт таалагдахгүй бол би ч гэсэн Харвард руу явах шаардлагагүй шүү дээ гэсэн. So she got accepted, and then a couple of years later I got a telephone call. За тэгээд ярилцлагандаа ороод ингээд бүхэндээ тэнцээд ингээд Харвардд ороод сурсан. Тэгээд хэдэн жилийн дараа АНУ-гаар нэг хүн утассан юм байна л да. The woman says, you don't know me, but I interviewed your daughter for Harvard, and I want my daughter to apply, but she says no. And she says, only nerds go to Harvard, so I want her to meet your daughter, because she's not a nerd, because she dresses like her. Тэр утсан хүн хэмбэ гэсэн чинь АНУ-д утсаа авсан чинь би танаа охиныг Харвард элсэлтийн ярилцлага хийжсэн профессор байна гэдгийгсэн. Тэгээд би яагаад утсаж байна гэвэл манай охин би одоо охиноо Харвардд оруулмаар гэтэл одоо манай охин Харвардд сурахгүй гэдэг юм. Тэгээ яагаад гэсэн чинь манай охин бодохдоо одоо Харвардд хамгийн бүр нэгтэй улаан номын амьтдал авдаг гэж бодлоо гэж аавч хүмүүс зүгээд ирсэн юм байна. Тэгээд АНУ-аас одоо зөвлөгөө авч ирсэн. Бидний охин нь одоо тийм улаан номын амьтан байгаагүй. Гэхдээ Харвардд ороод төгсчихлөө. Гэтэл миний охин одоо улаан номын хүмүүст явдаг гэж бодож байгаа юм Харвардд авахгүй гэдэг ах юм. Одоо эдний охинтой л найзлал үүтэй. Эдний охиноос нэг зөвлөгөө авъя. АНУ-аас бас зөвлөгөө авъя гэж уцаар ярьсан хэрэгсэн байна. So you can see that my daughter didn't take any of my advice, so maybe they shouldn't listen to me either. Тэгээд та нар одоо миний ярьж байгаас юу хайсан гэдэг миний охин бол миний өвгөнд орсон учраас Харвардд яваагүй. Тэр бол өөрөө л хүссэн учраас Харвардд орсон. Тэгээд та нарт би ингээд зөвлөгөө өгöd байгаа юм чинь та нар ч гэсэн заавал миний өвгөнд орох шаардлагагүй ч юм билүү яаж юм бэ? But perhaps in fact the real truth is that she was herself. She didn't let me control who she was. She didn't let me read her essay. She didn't let me dress her. She went as herself. And that's important.
Тэгэхээр юу хэлэх гэж байна гэхээр зэрэг охин маань одоо миний үгээр яваагүй надад эсэгээ уншуулаагүй надаар одоо өмсөх хугацаа заалгаагүй тэр зөвхөн өөрөө хүссэн учраас л хаард эсээд тэнцээд ороод хүссэн байна тийм. Тэгэхээр зэрэг эндээс юу авах юм бэ? Хүн өөрөө л хүсэх ёстой өөрөө өөрийнхөө зорилгоо хүрч явах ёстой маа. Хин нэгэн заавал чиний өмнөөс тэр юм гэхгүй тэр нь ч буруу юм аа. Өөр асууж байна. Okay, all done. No. Thank you. Mana